За сайн байцгаана уу cosplayer Enguun байна. Your brand юу дэй контентэд өрийн зугаас Halloween cosplay-тэй холбоотой бичлэг үүрэх хэрэгэлсэн. Тэгээд миний анхны бичлэг учраас ер нь нэлийн татгалттай талууд их ажиглагдах байх. Тэгээд үл явж үзээрэй. Later.
нүцэнд маш их баярлаа. Тэгээ дараагийн бичлэгээрээ уулзна гэдэгт найдаж байна. Баярлаа. Баяртай. Peace.